Жилбэр аймгийн иргэдийн нөлөөлөлтэй хурлын дарга, засаг дарга, сумдын засаг дарга, засаг даргын эрхлэх асуудлын өөрөөний агентлагууд болон засаг даргын тамгийн газрын дарга, хилцээний дарга нартай тухайн жилийн үр дүнгийн гэрээ байгуулдаг уламжлалтай. Энэ дагуу өнөөдөр аймгийн өдөр хөтөлбөрт үр дүнгийн гэрээ байгууллаа. Өнгөрсөн онд аймгийн засаг даргын 2017-20 оны үйл ажиллагааны хөтөлбөрийг орон нутгийнхаа хөгжил, иргэдийнхээ ая тухтай тохилог орчинд амьдрах нөхцөлийг илүү сайжруулах, төрийн албаны шинжилгээг идэвхжүүлэн төлөвлөж, төлөвлөсөн ажлуудаа амжилттай хэрэгжүүлжээ. Аймгийн эдийн засаг нийгмийг хөгжүүлэх зорилтыг хэрэгжүүлэх ажлын хүрээнд ахмад мэрэгжилтний залуу хойч үедээ зөвлөн туслах үйлчлэгийг хэрэгжүүлэх, ахмадуудын нийгмийн хамгаал, нийгмийн амьдралд идэвхтэй оролцох орчин нөхцөлийг нэмэгдүүлэх зорилгоор 2018 оны аймгийн хэмжээнд ахмадын жил болгон зарлаж, төрийн үйлчлэгийг иргэдэд хүртээмжтэй, төргийн шуурхай чанартай, нээлттэй ил тод байлгах, хотын соёлыг төлөвшүүлэх, бүтээн байгуулалтыг эрчимжүүлэх зорилтуудыг хэрэгжүүлэх арга хэмжээний төлөвлөгөөг боловсруулж, гүйцэтгэлийг хангах ажиллахтаа аймгийнхаа ахмад наснууд, төрийн болон төрийн бус байгууллага, иргэд аж ахуй нэгж болон иргэний нийгмийн байгууллагын идэвхтэй дэмжлэг, санал санаачлах, оролцоонд тулгуурлан хийж гүйцэтгэх болно. Та бүхэн 2017 онд байгуулсан үр дүнгийн гэрээний хэрэгжилтэд дүгнэж, олсон ололт амжилтаа баттгаж, алдаа дутагдлаа цэгнэн үзэж залруулан цаашид улам их амжилт гарган ажиллахыг хүсэн ерөөё. Аймгийн засаг даргын үйл ажиллагааны хөтөлбөрийн 2017 оны хэрэгжилт 94.91%, аймгийн эдийн засаг нийгмийг 2017 онд хөгжүүлэх зорилтын биелэлт 98.46%-тай тус тус үнэлэгдсэн талаар аймгийн засаг даргын тамгийн газрын хяналт шинжилгээ үнэлгээ дотоод аудитын хэлтсийн дарга жаргал сайхан мэдээллээ. 2017 онд хяналт шинжилгээ үнэлгээ дотоод аудитын хэлтсээс аймгийн засаг даргын батлсан 10 удаагийн зөвлөмж боловсруулж, уг зөвлөмжөд 81 заалтаар мэрэгжил арга зүйн зөвлөгөө өгч хэрэгжилтийг хангуулан ажиллаа. Ингээд аймгийнхуудын 2017 оны үйл ажиллагаагаар улсад үзүүлсэн амжилтаас тоохон дөрдий, нэгдүгээр улс цагуур орчин шилжилгээний алба, нэгдүгээр байр, боловсрол соёл урлагийн газар, Эшийн жилийн эцсийн дундаж оноогоор 3-р байр, яамны чанарын үнэлгээгээр 3-р байр, татврын хэлц 2017 оны эхний хамтчлалын үнэлгээгээр 1-р бүсэд 1-р байр, хүнсүдвэ аж ахуйн газар 5-р байр, газрын харилцаа бот хот байгуулалтын газар 5-р байр, цэргийн штаб 7-р байр, мэрэгжлийн ялтын газар 7-р байр, онцгой байдлын газар 10-р байр, статикийн хэлц 96 оноогоор үнэлгэсэн юм амжилт үзүүлсэн байна. Мөн өрчлөсөн байдлаар байгаль орчин аялал жуулчлалын газар, хөдөлмөр хаз үйлчлэлийн газар, бие тамир спортын газар маань улсад 1-3 байранд орох магадлалтай явж байгаа юм аа. Өнгөрсөн одоо юуны үнэлгээний дүнгээр бол энэ төлөвтийн асуудал нэлээ яригдсан. За дээр нь бид нар Дархуд аймагт байгаа нийт 296 албан хаагч байгаа үнэлгээний энэ хүмүүсийг чадварчлуулна, мэдлийн уур чадрыг дээшлүүлэх чиглэлээр ажиллана. За орон нутгийн байгууллагуудад хэрэгсэн саналыг үндэслэн шинжилх ухааны одоо судалгааны ажил хийхэд бид нар мэрэгжил арга зүйн зөвлөгөө өгч хамтран ажиллана. За сум агилгүй орон нутгийн байгууллагад ирүүлсэн тайлан мэдээний боловсруулалт, чанарыг сайжруулах, за хамгийн сүүлд нь орон нутгийн захиргааны байгууллагуудад сургалтын баг бэлтгэсэн ийм ажлуудыг бид 18 онд хэрэг төлөвлөсөн байна. Цаашид төрийн үйлчлэгийг иргэдэд хүртээмжтэй, түргэн шуурхай, чанартай, нээлттэй ил тод болгох тал дээр анхаарч, зорилтуудынхаа хэрэгжилтийг иргэддээ мэдээлж байх хэрэгтэй зүйлс юм. 2018 оны үр дүнгийн гэрээ байгуулах арга хэмжээний төгсгөлд аймгийн иргэдийн нөлөөлөлтэй урлын дарга Эрдэнэбат нийт өдөрлөгүүдтэй ажлын амжилт хүсэж, амжилтаа баттган алдаа дутагдлаа цэгнэж, үзэж залруулах хэрэгтэйг зөвлөлөө. Хөрөнгө шинэ багтаа энэ үеийн хувьд өнөөдөр хөрөнгө шаардахгүйгээр хийж болох ганц ажил бол энэ хариуцлагын тогтцоог бий болгож эргэн төвтэй төрийг бий болгох энэ тогтцоо юм а гэдгийг хэлж байгаа. 2016 оноос хойш иргэдийн хурл бол энэ дээр ажиллаж байгаа таавууд нэ. Бид нар анханаас нь эхлээд төрийн албыг чадварчлуулах хөтөлбөрийг хэрэгжүүлж эхэлсэн. Сургуулиудыг явуулсан. Энийг энэ жил өргөжлүүлж бид нар ялангуяа доош хотод байгаа төрийн албан агшид танхимын сургалтаар ажлын баримтлах сургалтуудыг зохион байгуулах чиглэлээр явуулах шийдлийг бид өгч байгаа. Эхлээд бид нар хүмүүсээ сургаад авъя. Өнөөдөр хүн мэдхгүйгээс суудаад алдаад байгаа бол сургаад авъя. Энэ дараа бид нар хариуцлагын одоо ярья. Өнөөдөр бид нар бас сая засаг дарга хэлж байна. Бид нар шуурхай байх ёстой. Шийдэж чаддаг байх ёстой. Өнөөдөр зарим төрлийн албан хаагч нар өнөөдөр мэнүүг үйлдэхэд шинээр үсэн төрлийн албан хаагч нар энэ дутагдалтай байна. Төрийн албанд орсноор өнөөдөр
бүхнийг мэддэг болсон юм шиг өнөөдөр хандаж иргэдэд төрийн үйлчлэгээний албан тушаалт гэдгээ огоорч байгаа асууд бас байгаа гэдэгтэй бол та нар надад санд нэг байгаа хаа. Хуулийн хугацааг нэг сар хүлээх шаардлага байхгүй. Хөрөө боломжтой бол өдөрт нь тухайн цагт нь болохыг нь болохыг хэлээд болохгүйг нь чадахгүй гэдгээ хэлж чаддаг байх ёстой гэдгийг ерөнхийдөө бас хэлсэн. Болохгүй ч байгаа юм шиг, болохгүй ч байгаа юм шиг, шийдэхгүй ч байгаа юм шиг, шийдэхгүй ч байгаа юм шиг ингэсээр байгаа ингээд төрийн албыг судруулдаг, төрийн албыг хүчгүүдүүлдэг, төрийн албын нэр хүндийг унагдаг ийм тохиолдол байгаа үүсэхгүй. Тэгэхээр цаашдаа бол энэ дээрээ сая засаг дарга маань таа бүгд хэллээ. Би бол таа бүгдийн дор байгаа төрийн албан агчид бас сануулж хэлж байна. Та нар одоо ингээд төрийн албан агчтайгаа үр дүнгийн гэрээгээ байгуулна. Тусгай захиалгын бүтээгдэхүүнээ нэг сайн оруулаарай. Энэ бид нар цаашдаа төрийн албыг бас өнөөдрийн түвшинд авч явна. Ер нь таа бүгдэд хэлэхэд өнөөдөр дахин удаан юм төрийн байгууллагын үндэмж иргэдийн нууд гайгүй байгаа шүү. Сая хэд хэдэн улсдаа хийлээ. Сэтгэл хөдлөлийн судалгаа гаргалаа. Өнөөдөр орон нутгийн төрийн байгууллагатайгаа бүхнчлэн уулзалт бол алга. Засаг даргатай хоёр удаа хамтдаа уулзлаа. Энд дээр одоо орон нутгийн холбогдуулж юм ярихгүй байна. 59 шууин сэтгэл хамтдаа байна гэдэг бол өнөөдрийн төрийн ургаа босгоо хэд бол маш чухал зүйл. Энэ бол та бидний хамтарч хамтлагийн хийсэн ажлын үр дүн гэж ойлгож байгаа. Энийг судруулах хэрэгтэй. Мөн Монгол улсын ерөнхий сайдын үүрэг болгосны дагуу удирдлагууд та бүхэн шат шатандаа асуудлыг түргэн шуурхаж шийдвэрлэх төрийн албан хаагчийн хариуцлагыг нэмэгдүүлж өгөгдсөн үүрэг даалгаврыг цаг тухай бүрт хийж хэрэгжүүлэх төсвийн сахилгах батыг сахин хаан ханаа зардлаа хэмнэх хэрэгтэйг үүрэг болгож ажлын амжилтыг аймгийн засаг дарга Насанбат хүссэн юм аа.